За, энэ Гэвүүгийн амьтад байгаа бар, панда, гахай. Тэгээ дотроо айгуу зөөлхөн, ард талдаа лаг хөөрхөн лицензтэй хонь, ийм ягаан гахай, ийм долоон төрөл байгаа. Мөн энэ нөгөө Бредогийн шүү яс мэлхий Гэвүү 7000, Бредогийн яс мэлхий 11,000 гэж байгаа. Энэ ягаан бор ийм гурван өнгөтэй. Энэ Милан бан болохоор 11 12,000. Энэ Бредогийн ролл болохоор 7000, наадмаар хямдруулаад 6500-аар авч болно. Бусад бүх өнгөөрөө байгаа. Ягаан шар бор гээд бас ийм дүфү байгаа. Дүфү маань дүфүнээс манай айгуу цөөхөн үлдсэн бусад төрлүүд нь байгаа. Энэ дүфүг нөгөө энэ Бланкогийн дүфүтэй хослуулаад хамтд нь авах юм бол энэ дүфү өөрөө 7500 энэ 7400 үнэтэй хямдруулаад 7000 юм уу 6500-аар авч болно. 500 төгрөг хямдруулаад авч болно. За, энэ ингээд юу iBloom-ийн төөс байгаа. Туас төөс ч гэж. За, ийм дөрвөн өнгөтэй. Нэг нь 11,500, өөр сквишинүүдтэй хамт авах юм бол 11,000-аар авч болно. Ер нь олон сквиши авах тусмаа л хямдрах боломжтой. За, наадам төхөөд би айгүй үнэн дээр айгүй уян хатан хандж байгаа шүү. Тэгээ олон сквиши авах тусмаа л хямдрах боломжтой. Дараагийнх нь бичлэгээр би Лампогийн шинэ ирсэн сквишинүүдийг үзүүлье. За.